Тэгэхээр зарчин ногоо автуулсан дээр бол та бүхэн яг одоо засгийн газар нь болохоор төрийн болон албаны тухай нууцын хуулиар бол энэ нууц даваагүй гэд ярьдаг. А гэтэл энэ тендер зохион байгуулсан нийслэлийн одоо тамгын газар болохоор бол нууцд оруулаад энэ тендер зохион байгуулсан байгаа. Гэх мэт энэ олон нууцтай асуудлуудын ард өнөөдөр Монголын төр өмчин хамгаалах энэ холбоо хувраас яаж одоо зайлах вэ гэдэг ийм л асуудал байгаа. Тийм учраас өнөөдөр ардсан минь асуудлыг цааша тавина. 20 одоо ковид үед ихэд бол зөвхөн 22 онд ихэд 2.2 их 80 төгрөгийн одоо шууд худалдан авалтууд хийсэн. Нийтдээ бишээр энэ цаана эргээд яг энэ зарчмын ногоонтой адилхан хулгай дэврийн асуудал бас давхар нуугдчих байгаа гэдэг бас таамаглал хэлье.